Шинэ 30 жилийн эхлэл. Энэ бол төр иргэнийг холбосон гүн. Ардын намыг ялалтуул Монгол улсын тусгаар тогтнол бүрэн байдлын төлөө ялалт байх болно. Ард түмний ялалт. Бүгдийн дэмжих. Дэмжих явах нүүрсний хулгайг одоо дэмжих нэлээ их оюутанд гаргаж ирлээ тэрийг. Оюутны засгийн газар дэмждэг дээ. Дэмждэг. Бас тэр чи авилгын илрүүлээ, тэгээд бас тууштай бас төлөвлөгөөтэйгээр явж байгаа шүү дээ маа. Хийх гэж залуу хүнтэй бас сайн ажил. Ерөнхийдөө итгэж байгаа. Залуу хүн зоригтой хөдөлж байгаа. Манай хийсэн ажлыг дэмждэг. Ажлыг бол дэмжиж байгаа, сайн хийж байгаа. Хамгийн гол юм тэр нүүрсний хулгайч энийг олон сонгодог хулгайч нарыг илрүүлчих. Дэмждэг. Үгүй яг хөө зүйл юм хийх гэж зүтгэж байгаа шүү дээ. Тэгээд авилгалын эсрэг л одоо бас ингээл нэлийн зүтгэж явна тий. Тэр л байна л да. Ард түмний ялалт. Монгол ардын нам.